цахим 2 дахь санал зөвлөгөөнд хэрхэн оролцох вэ? Эхний шатны цахим санал асуулгад оролцсон нийт хүмүүсийн дундаас санамсаргүй төврийн аргаар 50% нь санал асуулгын 2 дугаар шатанд оролцох цахим урилга ирнэ. Цахим урилга нь хэрэглэгчийн овог нэр болон 2 дугаар хилэлцүүлэг болох өдөр цагийг тодорхой заасан байна. Эргэн танд 2 дугаар шатны урилга ирсэн бол урилга хүлээн авсан товчлоор даран баталгаажуулна. Танд цахим зөвлөгөөнд оролцсон мэдээллийн сонх гарч ирснээр баталгаажна.